Бартад замын Кемпер Z1 чиргүүл бүх төрлийн джип автомашинд зориулагдан бүтээгдсэн Австрали, Америкийн хэрэглэгчдэд таашаагдсан аяллын кемпер чиргүүл албан ёсны эрхтэйгээр Монголд худалдаалагдаж эхэллээ. Нийт жин 900 кг, чиргүүлийг чирсэн үед жолоодлагын ямар ч саатгүй бөгөөд Бартад замд зориулагдсан үл хамаарах тэнхлэг бүхий ямар ч замын нөхцөлд саатгүй. Дизель, Вебасто, майхан халаагуур болон 95 литр усны сав, усанд орох шүршүр, газан плит бүхий гал тогооны хэсэг, запас дугуй, 55 ваттын нарны толиор цахилгааны бүрэн шийдсэн. Цахилгааны хяналтын самбар 220 ваттаар цэнэглэх боломжтой. Тамхины асаагуур 12 ватт гаргадаг ба USB залгуур, чиргүүлийн болон ар талын данхрааттай цахилгаан тормостой 265 70 R 17 Бартад замын дугуй бүхий Монголын нөхцөлд тааруулан бат бөх чанар, аюулгүй байдлыг бүрэн хангасан аялал зугаалганд бүрэн нийцсэн Z1 аяллын чиргүүлийг танд санал болгож байна. Уг чиргүүлд улсын дугаар олгодог бөгөөд та аялал зугаалганд санаа зовох асуудалгүй ая тухтай аялаарай. Аяллын чиргүүлийн сервис үйлчилгээг Соёмбо автотоног хийж байна. Харилцах утас 80 10 33 33. Соёмбо автотоноглол.